Ээж тав тухайд бол эргээд ирж мэдэн шүү дээ. Тэгж яараа өөрчилж яах гэдэг юм. Ээж минь ухаантай юм болохоор боцос төрхөндөө ирэхгүй байлгүй дээ. Тийм би л эмбэрлэг өгөө. Ингэж өөрөх тусгаарлна гэдэг шиг өрөөгөө тусгаарлаа да. Чи имиг өөрөө ямар амар болгоц юм бэ? Манай энэ лутны эртний хүүхэд ийшээд орчихоч. Тэнд давхтай дайнтан сүнгэний. Тэндийн дамжсан болгож байгаа байх уу? Шууд намайг хараад хөдөөнийх гэж үлдээдэх шүүх юм. Хотын хөний хөдөөнийх нь юусаа хамаахгүй зэрэг олон зоостой харагдаа. Яах вэ? Чих орондоо ирсэн чи сайхан байна. Гүүе ээ чи гойдаг чи юм сайхан юм уу? Би мөн сайн уу? Юусаа мошин дөрөвдөөр байна. Уучлаарай ирэх үе юм асууж болох уу? Асуу асуу. Энд чухал хөө гэдэг хүн ажилт хөө. Би бас таны хүү байгаа юм. Сайхна? Эмиг их өрөө нэмэр. Бигийн өрөө гэж миний өрөө юу? Түүлд надад 5 сая 200 мянга төгрөх юм байна шүү дээ. Хана өгч чи гарч ирээд бүгд машинараа дайрцсан. Чи эмэгтэй хүмүүсийг дайрлаад байгаа юм уу? Чи зөвхөн авчдээ чи өө. Үй, нэг гарт өгч зөвхөн юм танараа. Цогтолтой өө. Цогтолтой. Яна! Ана! За за тайвшир. Одоо битгий уурал. Тайван бай. Ой, чухал хөө. Хараад ирсэн бол дуурач. Энэ ото юу үмэн бүчгэн болоод байгаа юм. Гентин зочид олон ангид кино 3-р сарын 4-нээс эхлэн 16 цаг 5 минутаас өдөр бүр боловсрал телевизээр. Чухал хөөгийн ууган хөө. Оо, аа, алайт.